Now, if you have to believe in the theory of reincarnation, За одоо та нөгөө дараа төрөл гэдэг энэ онолд одоо итгэхийг хүсэж байгаа болов. now how come more people are now being born? Population has increased. Тэгвэл одоо яагаад энэ дэлхий дээр ингэж их одоо хүний төрөл энэ хүн ам яагаад ингэж ихсээд байгаа юм бэ? So where did all these souls come from? Энэ бүх сүнс энэ бүх хүн одоо тэр бүх энэ хүний төрлөг авж байгаа энэ бүх сүнс хаанаас ирээд байгаа юм бэ Question, right? гэдэг асуулт ургана. You know, Тэгэхээр юу вэ гэхээр there are innumerable souls. тоолохын аргагүй маш их үүсвэр байдаг. And at a particular time they manifest. Тэгээд тодорхой цаг хугацаанд тэр сүнснүүд яг одоо бие төрлийг олдог. The best example would be, За хамгийн шилдэг энд одоо тохиромжтой жишээ юу вэ гэхээр have you seen these signboards in which the letters move? та одоо энэ нөгөө энэ бичиг өсгүүд нь хөдлөөд байгаа энэ нэг самбарыг харж штэ ингээд үг нь уурсдаг энэ самбар. Colgate toothpaste. Colgate шүдний And then a little later comes За тэгээд жаахан байжгаад ямар бичиг гарч ирж байна? Surf гэж байна. Surf only 4 За letters. surf гэдэг нь жишээ нь дөрвөн үсэгтэй байна. Colgate toothpaste. Colgate шүдний How many O letters? гэдэг So нь many letters. арай илүү олон үсэгтэй байна. Тийм. But all the bulbs are there all the time. Гэтэл одоо тэр энэ нөгөө гэрэлтэй ингээд тэр үг урсаад байгаа самбарны чинь тэр нөгөө чийдэн одоо тэр үг гарч урсаагүй байсан ч гэсэндээ яг тэр чийднүүд нь бүгд тэр самбар дээрээ байрлаж байгаа. Тэгээ яг Colgate гэдэг үгний яг тэр CO гэдэг тэр үгнүүдийг үүсгэж байгаа тэр чийдэнгүүд яг тэр цаг хугацаанд ингээ асж байгаа болохоос ш тэр үг яваад өнгөрсөнд тэр чийдэнгүүд тэр самбар дээр байж байгаа. But at particular time, some bulbs are lit. Тэгэхээр яг тэр цаг нь болоо тэр үг уурсахад тэр хідэн тэр үсгийг үүсгэж байгаа хідэн чийдэн гэрэлтэж байгаа. Some others are not. Гэтэл яг тэрний хажууд нь одоо тэр үсгийг үүсгээгүй гэрлүүд бол гэрэлтээгүй нөгөө чийдэнгүүд бол гэрэлтээгүй тэр самбар дээр л байж байгаа. In the same Яг way, үүнтэй some адилаар souls are зарим lit. сүнс Suppose a big letter, and then the entire board is lit. Most of the bulbs are lit, but bulbs are always there. Тэгэхээр зарим яг ингээд цаг хугацаанд болоод юм уу мэдээж зарим гэрэлтэн гэхдээ бүх гэрэл нэг цаг үед гэрэлтэн гэсэн үг биш. Тэгтээ гэрэлнүүд тэнд тэгэл байж л байгаа гэсэн үг. In the same way, the Яг soul is үүнтэй always адилаар present. Сүнс бол үргэлжид байж идэг. What happens in death? Үхэлд юу болдог вэ? A mini sleep happens. Энд бол одоо нөгөө унтах гэсэн үг одоо бичил унталт гэсэн үг. What happens when you sleep? Таныг унтахад юу болдё? Do you know anything? Та ямар нэгэн мэдхүү For унтах 6 талаар to 8 hours, you та have өдөрт no idea 6-аас where 8 you цаг are, who унтдаг. you are, Гэхдээ what тэр you are. 6-аас 8 цагта та хаана байдгийг өөрийгөө юу хийн гэдгийг огт мэддэггүй. Isn't it? Тийм биш үү? You hit the pillow Та and дэрэн дээр that's it. толгоогоо тавилаа. When you wake up, when you Тэгэл come out өглөө of your сэрлээ. bed. Тэгэл орноосоо өндөж Are босдог. you all here? Та бүхэн энд Listening? байна уу? Сонсож байна уу? Now I'm talking about something. Оо, би нэгний талаар яриа л байна. Okay. When you go to sleep, Ta- observe what is the last thought you have in your mind and Та унтахаар хэвтэх үедээ таны толгойд төрж байгаа сүүлийн тэр өдрийнхөө сүүлийн бодлыг анзаар. wake up Тэгвэл яг тэр and бодолтой notice what is the first thought. It will be the same thought. маргааш өглөөнд хамгийн танд төрөх хамгийн эхний бодол байх болно. Same happens in death. Тэгэхээр үхэлт ч гэсэн The яг ийм зүйл болдог. Mind, whatever impression it has, Ямар л сэтгэгдэл it withdraws сэтгэгч нь from the байж body, дээ. senses, mind and intellect, memory and ego. All the four becomes one. Тэгэхээр нөгөө бидний оюун ухаан, эго, санамж энэ бүхэн маань энэ дөрвөн маань ингээд нэгдээд нэг зүйл болдог. Into the soul and gets enveloped like in a balloon. Тэгээд тэр бүхэн маань нэгдээд нөгөө сүнсэнд маань очиж нэгддэг байх нь байна. Escapes the body. Тэгээд тэр сүнстэй маань хамт бидний биеийг орхидог.
this balloon of energy remains and stays. Тэгээ тэр одоо биенээс орхиж байгаа тэр сүнс нь яг шаар мэт. Тэгэд энэ шаар нь тэр бүхнийг агуулсан тэр шаар маань тэр энерги Till it маань gets another suitable body and it comes back. дараагийн тэр тохиромжтой бие олох хүртлээ түнд орох хүртлээ Because байж the байгаа. impressions in the balloon, Ягаад гэвэл тэр шаарандах тэр сэтгэгдэл it wants to get rid of it. That is тэр шаарн доторх тэр үлдсэн сэтгэгдэл тэр шаарнаасаа гарахыг хүсэж идэг, салахыг хүсэж идэг. constant aim is to get rid of the memory and impressions. Тэгэхээр тэр одоо ямар зориг байна вэ гэхээр ерөөсөө тэр хадгалагдаж үлдсэн тэр шааранд үлдсэн байгаа таны биеэс гарсан ч тэр сэтгэлд чинь байгаад байгаа тэр сэтгэгдлүүд тэр сэтгэлээс салахыг хүсэж идэг. Тэр сэтгэл чинь сэтгэгдлүүдээсээ салахыг хүсэж идэг. So it comes again into the body, Тийм болохоор gets rid дахиад of old нэг бие impressions, аваад тэр сэтгэлдлүүдэд арилгахын тулд дахиад нэг биед ордог. but acquires new impressions. Тэгээд хуучин сэтгэлдлүүдэд арилгах ёстой байтал дахиад нэмж өөр сэтгэлдлийг хураагаад байдаг. And then goes. Ингээл үргэлжилдэг. Now, when a rat dies, Хулган харах үхэхдээ үхээд явандаа дараа төрөлтөө муур You know болдог. why? Ягаад гэдгийг мэдхүү? The deepest impression in the mind of a rat is that of cat. Ягаад гэвэл тэр хараханд үлдсэн гүн гүнзгий сэтгэл нь муурнаас айсан айдас байдаг. The deep fears or desires Тэр in you гүн танд үлдсэн тэр хүсэл эсвэл айдас makes you become that animal. таныг тэр одоо тэр хулганыг юм уу харахыг юм уу тэр айсан тэр амьтан нь болгож байгаа юм. In the same way, Яг үүнтэй адилаар often someone who is a man may become woman and a woman becomes man. ихэвчлэн одоо эрэгтэй энэ насандаа эрэгтэй байсан хүмүүс дараа төрөлтөө эмэгтэй, энэ төрөлтөө эмэгтэй байсан хүмүүс дараа төрөлтөө эрэгтэй болох төрөх ийм зүйл илбэг тохиолддог. If that is the deepest impression in the mind. Гэхдээ хэрвээ энэ нь яг тэр хүний гүн гүнзгий сэтгэгдэл байсан бол тийм ээ. Are you getting what I'm saying? Багш хэлж байгааг ойлгож байгаа. Suppose you don't like your daughter-in-law, Та жишээ нь бэрдээ дургуй байна гэж бодъё. then or your За son-in-law, эсвэл хүргэндээ дургуй then you are байна bound гэж to бодъё. become like them in your next life. За тэгвэл та дараа төрөлдөө яг тэдэнтэй маш ойрхон төрөдөг. Whomsoever you don't like, Та хиндэл маш дургуй байна. that is person you become. Та тэр хүнээ болдог. That is why you have no freedom. If you don't Тийм болохоор танд эрхчлөө байхгүй гэж байна. like someone or you like someone very much, Та хэн нэгнийг маш их үзэн ядна. Эсвэл хэн нэгэнд маш их хайртай дуртай you'll байлаа. become like them. Тэгвэл та яг л тэдэн шигэ болдог. And usually Тэгэд that's why the ихэвчлэн grandchildren are named after their grandfathers. тийм болохоор ихэвчлэн ач 30 40-нор нь тэр өвөг эцэг эмээ эдрийнхаа нэрийг нь авдаг. The Нэрийг нь өгдөг. grandfather's attachment to their children make them be born to them again. Ягаад гэвэл тэр өвөө нь ачхүүдэд маш их татагдсан учраас эргээ тэр ачхүүгийнхаа үр хүүхэд нь болж төрдөг учраас. So this is like in the same way, Яг үүнтэй адилханаар but if your impression is of chicken, жишээ нь та ингээд дахиад маш их дуртай та ингээд дахиад танд маш их сэтгэгдэл үлдээсэн болвол if you die thinking chicken, та яг chicken, ухаж байхдаа ингээд ухах сүүлийн 20 мөчүүдэд дахиад гэж дахианы тухай бодоод байсан бол chicken, I tell you, you'll find yourself in the poultry farm. за та тэгвэл шувууны аж ахуйд л төрнө л гэж би танд хэлье да. It's like sleeping somewhere and waking up and say, Та ингээл хаа нэгэн газар ингээл унтсан нэгс ирсэн чил чив гэд ингээл байж байгаа нь шүү дээ. so this possibility, Тэгэхээр ийм боломж байгаа. but it is very rare Энэ бол possibility. маш ховор Usually a тохиолдол. human being is born only as a human being. Ихэнхдээ хүн энэ төрөлтөө хүн байсан бол дараагийн төрөлтөө ер нь бол хүний төрлийг л авдаг. But there is Гэхдээ 0.01% of such a 1% possibility. ийм боломж байгаа шүү.
of you becoming an animal. Хүн энэ насандаа хүн байсан, хүний төрлийг авсан, тэгээ дараа төрөлтөө амьтан байх. Тийм амьтны төрлийг авах юм боломж бол байгаа. So this is the mechanism. Тэгэхээр ийм механизмтай What happens? байх нэ. The mind detaches itself from the body. Сэтгэл нөгөө биендээ ингээд татагдхаа болдог. Once it detaches from the body appears like grey matter to the mind. Яагаад гэвэл нөгөө тэр ингээд тэр шарил өгцөн одоо тэр бие тийм ээ тэр шарил нэг тийм нэг сааралцсан маш онцгүй таагүй зүйл байгаад байгаа учраас тэр сэтгэлтэй тэр биендээ огт татагдхаа болдог. To the soul. Тэр It looks сүнс so horrible and so bad. тэр шарил бол үнэхээр тийм нэг аимшигтай үзэшгүй тийм муухай харагддаг. Like, you wouldn't, like to put your foot in a cow dung. Та одоо жишээ нь хөлөө ингээд нэг амтны ялгцсан даваачаа дүрж байгаа. Дүргүй Human үстэй dung. тийм хүний ялгцсанд ч юм уу. It will so Яг тэрэн шиг not nice to even үнэхээр юм тийм put your feet in муухай бүр cow хөлөөч or дүрмээргүй something like that. тийм муухай байдаг. Such an aversion to one's own body immediately comes to the soul. That's why the soul cannot enter the body again. Тэгээд тэр сүнс одоо биендээ тэгтлээ нөгөө зэвүүр одоо жигсчж байгаа учраас тэр сүнс эргээд ерөөсөө биендээ ордоггүй. And there are very few instances where Гэхдээ one comes маш back. ховорхон тохиолдолд тэр сүнс эргээд Very, биендээ very ордог. rare. Энэ бол гэхдээ маш ховор. But the soul detaches from the body. Гэхдээ юу гэсэн мөлий сүнс болвол нөө биендээ татагдгаа болдог. And its entire life picture goes in front of the soul. Тэгээд тэр одоо нас барсан хүний тэр сүнсэнд амьдралаа хэрхэн өнгөрүүлсэн нь яг ингээд зураглал кино шиг ингээд зурвс гэж Oh, I did үзэгддэг. this. Би энийг But what хийсэн, did би I энийг learn хийсэн. from all these? Тэгэд би энэ бүхнээс би юу сурлаа? How much love I had in this life. Энэ амьдралдаа би хэр их хайрыг түгээсэн, би хэр их хайрлсан. It's a very pleasant experience. Энэ бол маш тийм таатай сайхан мэдрэмж шүү. Who die are very, very happy. Нас барсан хүн нас одоо үхэл гэдэг бол тийм маш тийм таатай сайхан зүйл тийм аз жаргалтай байгаар. Natural death. Яг энэ нөгөө байгалийн жамаараа өгч байгаа тохиолдолд шүү дээ. So then Тэгэхээр that soul again after some time chooses to come back. тэгээд дараа нэг хэсэг хугацааны дараа юм уу те эргээд ингээд нөгөө ирдэг. For a particular period of time. Яг нэг тодорхой хэсэг хугацааны дараа тэр сүнс эргээд нөгөө бий олох нь. This cycle goes on. За ийм л энэ тойргол ингээд л үргэлжлээд л байдаг. Is happiness and sorrow in this life related Энэ амьдралын аз жаргал болон уй утгаар гойны гуй гашуу to previous lives? бидний өмнөх амьдралтай холбоотой юу? Not necessarily previous life. Яг өнгөрсөн амьдралтай гэж бол яг чухалчилж холбогдохгүй It can юу? be from this life. Ягаад гэвэл энэ амьдралтай ч гэсэндээ холбоотой шүү дээ. See, everything is relative, no? Бүх зүйл хоорондоо холбоотой тийм ээ. Joy is your nature. Баяр хөөр бол таны төрлөх мөн чанар. Your true nature is Таны joy. жинхэнэ мөн чанар бол баяр хөөр. So you sow and reap in the same life? You don't need a reason to be happy. You need a reason to be unhappy. За танд аз жаргалтай байхад ч шалтгаан хэрэггүй, харин аз жаргалгүй байхад ч шалтгаан хэрэгтэй. What happens to all these souls which attain a state of nirvana? Are they Нирванад хүрсэн сүнсэнд юу болдог вэ? all coming back to this earth? Тэд нар буцаад бүгдээрээ ингэ төрдөг үү? Энэ дэлхийд эргэж ирдэггүй эсвэл хаа нэгтээ See, очдөг then юм уу? one can choose to come back. Okay. Тэгвэл нирванд хүрсэн бол тэр сүнс эргэж ирэх үгүйгээ өөрөө сонгодог. It is on the time, need of the time. Энэ яг нэг цаг хугацааны шаардлагаас болно. When you have become so free, Та ингэж нөгөө туйлын эрх чөлөөтэй болсон бол in the need of the time, за тэгээд хэрвээ энэ цаг хугацаа ингээд үнэхээр шаардлагатай байвал энэ 90 цаг нь үнэхээр шаардж байгаа бол then тэгээд that coming happens. тэгвэл тэр одоо тэр нирванд хүрсэн сүнс эргэж ирнэ. Guruji, does the soul have discrimination to choose its parents? Гүрүдэв энэ сүнс нөгөө эцэг эхээ сонгодог үү гин.
Yeah, those are all called, those are all big secrets. Тийм ээ, эдгээрээ чинь нөгөө нэг одоо хамгийн дээдийн нууц гэдэг. We don't need to know them Бид now. нар эднийг одоохонд бол мэдээд ах хэрэг There are байхгүй. 5 secrets. You know that knowledge Нөгөө 5 нууц байгаа тийм ээ. sheet, right? Бид нар нөгөө мэдлэгийн 5 хуудасаар secrets. ингээд нөгөө та бүхэн тараасан тий 5 нууц гэж байгаа. This is big enough now. Энэ 5 нууц байдгаа гэдэг нь л одоохонд бол хангалттай. Do you remember the 5 Тэр 5 secrets? нууцын талаар та нар санаж байгаа юу? What are the 5 secrets? Ямар Come on, 5 who нууц байгаа remembers? вэ? Хэн санаж байна? Birth secret. Төрөх, Death is a secret. өхөл бас нууц. Marriage is a secret. Гэрлэлт бас нууц илүү. Yeah, read all that in За the knowledge sheet, мэдлэгийн хуудасаа уншаарай.